Shangri-La төв болон Central Tower-ын үнэт хэрэглэгч та бүхэндээ зориулсан цоо шинэ loyalty application S Rewards-ыг танилцуулж байна. Хэрэглэгч та бүхэн Shangri-La төв болон Central Tower-т байрлах дэлгүүрүүдээс худалдан авалт хийх хүртээ оноо цуглуулах боломжтой боллоо. Хэрхэн оноо авах вэ? Хэрэглэгч төлбөр төлөх үедээ аппликейшн доторх өөрийн QR кодыг дэлгүүрийн POS машин дээр уншуулснаар худалдан авалтын үнийн дүнгээсээ оноо цуглуулах боломжтой. Оноогоо хэрхэн ашиглах вэ? Хэрэглэгч өөрийн цуглуулсан оноогоо ашиглан аппликейшн доторх маркет болон хямдрал урамшууллууд хэсгээс өөрийн хүссэн ваучер урамшууллыг худалдан авах, сагсандаа хийх боломжтой. Мөн оноогоо худалдан авалтын үнийн дүнгээсээ шууд хасуулах бүрэн боломжтой. Үнэнч хэрэглэгчийг урамшуулах Молл-ын анхны loyalty application S Rewards. Earn more.